Arcane Warriors Mongolia Jeep Legend Crew төлөөлж байна. За сайн бацхан уу, та бүхэнтэйгээ хагийн хар нуур аяллаа сүлийн дугаараар эргэн уулзж байна. Цаанад дууцараад усрэлээ. Яач сайхан бодлоо. Ингэж харагдчихна. Ямар гоё нуур вэ? Шинэсэн болов санагдахгүй. Өглөөний цагаа уугээд сая жирий дууцараад цайны сэржин наматч хай бро. За өглөөний мэд. За ёо ямар хаалт маягийн өглөөний цай гэж. За ямар гоё орон байж гсэн. За цаа удахгүй болно зэ. За хийж байгаа. Ёо ямар гоё бэ. Вставай. Я өглөөний хөшөө хөтөө болоо. Баярлалаа Зэри. Маш гоё өглөөний цай байлаа. Ингэж явснаас зүгээр засаг тэр унгаас нь илүү амарх юм. Энэ намайг амарх юм. За. За анх удаа энэ газар ирлээ бүр яг бодсноос бараг илүү гоё юм байна. Үнээр юм гоё. Тэгээд ингээд айгүй огцон гүн харагдаад байгаа хгүй. Дөнгөж эргээсээ нэг 2 3 алхмын цаанаас амар харлаад бүр ингээ хавар орлоо авчиж байна. Их л гүн болтой юм. За За хагийн хар нурууд нь Улаанбаатар хотоос зүүн хойш 180 км газарт оршдог. За энэ тийм нурууны салбар баг хэмжээний нурууны үрд хийдийн сардаг, хөнхөр уул, асхтын сардаг уулсын дунд орчих одоо ийм сайхан үзэсгэлэнтэй нуур байдаг юм байна. Нуурын талбай нь 2.7 автохад 400 км, урт нь 2.5 км, өргөн нь 1.1 км. За дундаж гүн нь бол 1.1 м-ээс хамгийн гүн газартаа 25 м өрдөг байх нэ.
За энэ бол мэдээж аяллаа 2 дахь өдөр. За бид нар бол хагийн харны урдлоо очиод энд нэг 2 өдөр сайхан байгалийн сайхан дамарч саадах зорилготойгоор явсан байж байгаа. Хагийн харны урын ирэг дээр бодгочилж явлаа. Тоогоос юу гаага чороо машиныг орж цахалгаа машины. За манай Томигийн шорлог жаргаж аллаа. За тэгээд ийм гоё юм да гэж ингэ бож юм. Олдож юм да. Мик зүж мокбанк гэдэг юм уу? Чиний наад юу юм? Энэ малгайны өмсөх юм уу? Малгайных би тэр GoPro-тай харьцуулсан биш. Okay, let's go. Манай энэ удаагийн аялал гоё болж байна. Энэхүү газар руу яг би өмнө нас нэг 2 удаа ирэх гэж үзчихсэн, оролдож ирсэн. Тэгээ нэг жоохон бүтлгүүтээд тэрний саал гарч ирсэн. Сайн яг баг хамт олноороо амжилттай ирлээ. Тэгээд бидний ирэхэд бол энэ газар манаас YouTube-тэй нэг хэсэг бүлэг хүмүүс бас байна. Энэ дэлхийд бас нэг хэдэн машинтай бас хүмүүс байна. Ер нь аялагч нар их байна. Тэр манайх ер нь аялагтай энэ бол их зөв болсон гоё соёлтой аялцгаагаар жүрэлмээр байна. Хогоо аяхгүй. Тэр зөвхөн машины мөрүүлдэх ёстой гэдэг л зарчмаар аялах хэрэгтэй. Ер нь газараар ингээд 0-ын цаас маасын тэмдгүү яасан те. Тэгээ 0 орсон бол ядаж нүхээ авахад бийцсаад буцаа болдог баймаар. Тэгээ хогнуудаа хаваа. Бид нар сая чадхаараа хогнуудын эмхлээ зэглээд үүссэн авлаа. Тэгээ 0-ын цаас энэ төр бол авч чадсангүй. Арай бохор байгаа те. Тийм ээ аялмаар гоё болж байна. За сайн уу залуусаа. Би та бүхэнд энэ хэрэглээнд маш хялбар байх гэдэг талаас нь аялалд маш их нэмэртэй юм байна гэд тэр утгаар нь одоо та бүхэнд энэ майхныг танилцуулъя. Энэ Arcaniveri Crossing гэдэг дээшээ дэлгэгддэг майхан байна. Энэ жишээ нь одоо манай гишүүн эмэгтэй гишүүн Обогийн майхан машин. Тэгээ одоо жишээ нь ингээд бид өчтөр маш их урт хугацааны ингээд аялал хийгээд шөнө 2 цагт маш хүүтэнд ирж байрлсан энд. Энэ маань ерөөсө 20 секундын дотор дээшээ дэлгэгчдэг. Тэгээд одоо жишээ нь орой маш их салхитай байлаа гэхэд энэ салхинаас хамгаалсан нугастай. Тэгээд энэ эргономик байдал, энэ салхи зүсэх байдал, энэ дуу чимээ, энэ угсралт энэ төр нь маш ийм энгийн хийцэлтэй. Ямар ч хүн одоо дэлгээд дотор нь ороод амархад маш түргэн гэдэг утгаар нь одоо автоаялагч та бүхэндээ энэ майхныг танилцуулж шүү. Одоо манай 2 эмэгтэй гишүүн байгаа. Тэгээд ерөөс машина яг зөв тэгшин байрлууллаа. Энэ майхныхаа 2 түгжээг мултлаад 20 секундын дотор дэлгээд энэ маань өөрөө энэ нугасаараа ингээд маш бат бөх дэшээ барьцдаг учраас заавал тулаас их ямар шаардлагагүй. Тэгээд ингээд эмэгтэй хүмүүс тийм маш хялбар дотроо өөрөөсөө гудастайгаа байж байгаа учраас ерөөсөө дотор мишако шидээд майхан халагчаа хэрэглэхэд л энэ ингээ болж байгаа. Тэрнээс одоо ингээ чийгэн дээр янз бүрийн ийм олон зүйл гаргаж ирж ачаа дэшээ ухаж оролдох ямар ч хэрэггүй. Яг ийм товчхон хэрэглээнд маш хөнгөн ийм шийдэлтэй ийм майхан байна.
За өнөөдөр аяллаа 2 дахь өдөр хагийн ар нуурын ирэг дээрээ майхан газсаад ундах чинь дээвэр дээр ер нь майханд болохоор айгүй амар идэг. Ямар нэгэн одоо жишээ нь ан амьтанд байгалийн могоо ч юм уу амьтдаас сэргийлээд ерөнхийдөө айгүй амар идэг. Тэ нэг засад нэг 30 орчим секунд зарцуулдаг болохоор аяллаа 2 дахь өдөр сайхан байж бид нар бүтэн өдөр жонгоо яг ингээд аялхан хамт олноороо тий цагийг сайхан өнгөрүүлээд байгальтайгаа танилцаад нэг нэгнтэйгээ гоё халуун дотн яриагаа өрнүүлээд тэгээд одоо болохоор ерөнхийдөө бол оройныхоо унталтынхан арга хэмжээнд ер нь орох гээд бэлдэж байна. Ерөнхийдөө нэг юу машин дээр ер нь майханд аюу амар энэ жил одоо энэ чинь нодлон жил хийсэн 2-3 дахь аялалдаа явж байна. Тэгээд нэг байгаль хамгийн гол нэг эрсдэлгүй тал аягүй чухал. Тэгэхээр одоо жишээ нь байгаль дээр зэрлэг зөндөө ан амтан байдаг дээ. Чон могоо гэх мэтлэн тэгээд тэрнээс ер нь сэргийлээд мэдээж тийшээ нэг 2-3 метр өгсчгүй тодорхой хэлгүүдээ дээ. Тэгэхээр их гоё санагддаг. Тэгээд одоо л яг орооцсаад байж байна. За За бид нар одоо 2 дахь өдрөө аяллахаа 2 дахь өдөр явж байна. Тэгээд өчигдөр гараад шөнжин нөгөө хит Бартаад замын аяллыг шөнө бол Бартаад замыг туулсан. Замын нөхцөл чулуу ихтэй маш том хурц чулуу ихтэй. Тэгээ яг төсөөлснөөс бол тийм айхтар шавартай бол байгаагүй ихтэй. Бас л хүнд Бартаа байсан. Тэгээд яг ийм хит Бартаа дондор явахаар одоо миний бодлоор бол анхаарал төвлөрөл айгүй сайжирдаг. Зөвхөн тэрэндээ анхаарлаа төвлөрүүлээд тэгээд ер нь бол орчноос тасардаг юм одоо жишээ нь ингээл бясалгал хийх чинь нэг зүйлд анхаарал төвлөрдөг бол аялалд одоо хит Бартаад замаар явхад зөвхөн тэрэндээ анхаарлаа төвлөрнө гэдэг бол нэг талаараа бол бас айгүй зүгээр зүйл юм болов уу гэж бодож байна. Тэгээд өнөөдөр ирчээд кемплэх газраа ирж кемплчээд өглөө сайхан өдрөө нэг өдөр сайхан амарч өнжлөө. Тэгээд энэ байгаль бол үнэхээр маш гоё байна. Тэгээд Баранглаар өөрөө биднийг бол хамгийн гоё тэгээд хамгийн үзэмжтэй байгалаар аялуулдаг. Энэ бол бас нэг бидний одоо бусад гүрүүгээс ялгарх нэг онцлог байгаа юм аа. Морьтой хүмүүс аяллаар ирдэг байсан юм байлээ. Гэхдээ ингээ харахад бол жоохон бохор хог хаягдл жоохон үлдээсэн юмрхүү байдал байсан. Тэр тамхины иш тэгэл юм цааснууд
За тэгээд нойлгүй ч юм уу иймэрхүү одоо байгаль тээлтэй бус тийм аяллууд хийгээд үлдээгээд явсан байсан. Тэгээд манай багийн гишүүд арай нэг цаг гарan бүгдээрээ цуглаад энд байгаа хогнуудын бүгдийг заавал хүний гэлтгүүгээр өөрсдөө цуглуулад бүгдийг сайн цуглуулад бэлдээд тавьсан байгаа. Маргааш өглөө ачаад явна. Шавар багтай болно гайгүй. Гэхдээ хадчулга бол нэлээ чанга байлаа. Ямар туршлага юу свей бараа салгаж нөгөө нэг юу лээ. Тийм чулуутай зам дээр тэр свей бараа салгаж явах нь. Нэлээ мэдгцэн. Ингээ донслогоо ингээ хамаагүй багсаад. Би хааснаа гişээ. Юу дээр ажиллахгүйгээр ингээд хааллаад. Тэгээд аяар хэлээд тийм. Хаазаа огцом өгөөд байна гэсэн тий. Тэгээд сүүлд гарсан айгүй айтаахан ингээд чи ингээд дугуугаараа ингээд бартаа ингээд дугуугаараа ингээд мотож явуулсан. Тэгээд тэр доогоороо юмаа зөгчих واخ гэдэг бол тэгэл дугуугаараа нэлээ унуулж явахыг үтс. Баярлаа. Абаач өчтөр ирээл зогссон ч майхад баг унтах гэсэн шүү дээ. Мангар урдсан. Тэстэн чинь хоёр төгжээ яагаад нэгэ шуус өгчдөг байхгүй тэгэл биелээ. Хэрэглээний хувьд ер нь чанартай тэгээд загварлаг санагдаад байна шүү дээ. Бас гайгүй шүү дээ. Тийм. Нэг суусан уу? Нэг суусаа. Олонлын хувьд болохоор тэгэл зөрөгтэй дайрал. Реакшн унтраа өдөр нь хойлоор яваад байсан юм лээ. Тийм. Хойл руу очиад гарч гарсан тийм. Хэрэглээ талаас бас арай туршлага гутсан. Тэгсэн. стар ус ухаар. дугуугаас авцсан гэж байгаа. Тийм. Дугуй томоосон. Дугуйгаас амирхуулсан. Якохамагийн гочин тавтаад байгаа гэсэн байгаа гэж. Айгу дуу багтай тэгээ зөөлхөн. Йокохама гэсэн. Таалагдсан. Нөө ийм шаврын дугуйнууд чинь ер нь нэлээд дуутай хатуу байдаг шүү дээ. Тэгээ нөө өрөөл хүндрээд тийм байгаа зү. Энэ дугуй бол юу ч тийм байхгүй. Шороо сайн цацсан. За манайхан 19 онд машинтай биш морьтой аялж исэн ишигээ. 19 онтой одоо энэ 25 оны энэ байр байдлыг харьцуулахад энэ ерөнхийдөө энэ их бохир аялдаг болсон юм байна. Энэ одоо чинь та бүхэн ингээ харж болно. Ингээд энэ ингээл хоолны үлдэгдэл энэ ундааны сав энэ торлог ерөөсөө нийлэн хүүтэй тэр чигтээ ингээ нойлын цаас ингээд ерөөсөө. Тэгээ бид хэд одоо нэмж газар заавар тулаад яах вэ гэд одоо яг хажууд нь энэ өөрсдийнхөө одоо эко нойлыг барьчлаа. Яг уу ийм юмгүй аяллаа гэхэд хүмүүсээ бас юу яаж ямаар байна. Хүрцтэй аялаад хүрзийг маш их ариун цэвэртэй хэрэгжилж юмаар байна. Яг тэгэхээр их энгийн л дээ нэг жижигхэн нүх ухаад тэрэндээ бид сад болчих болоод идэг. Тэгвэл энэ орчин ерөнхийдөө бол өстой үнэхээр амар болсон байна. Одоо энэ зүгээр одоо бид хэд ингээ ил байгаа хэсэг нь л юм шүү дээ. Тэгээ бид ч одоо ямар ингээ хүний одоо хэрэгэлцэн цаас бас нэг айхтар түүж чадсангүй ямар ч юм төмөр гарах эрсдэлтэй байдаг учраас шатааж матаах орлого ерөөсөө хийсэнгүй. Тэгээ бид хэд одоо өөрсдийнхөө боломжийн хүрээнд одоо бэйлийн өмсөж жагаад ямар ч юм энэ бүхэл огнуудыг түүгээд ингээд савлаад уутлаад бэлтчихлээ. Энэ аялагч нартай анхааруулж хэлэхэд хүрз тэгээ энэ эко нойлуудыг маш сайн хэрэгжилж хэвших хэрэгтэй байна. Аялагчд маань ч гэсэн өөрсдөө ухамсартайгаар аялаа сурчвал бидний энэ зориод хүсээд хийгээд байгаа энэ их гоё аялал, энэ их байгальтайгаа танилцах зүйл маань
маш гоё цэгцтэй болчих. Маш амархан байдаг учраас бүгдээрээ одоо хурц эконолыг маш сайн хэрэгэл сурцгаая, хэвсцгээе. Байгальд ирлээ явлаа. Энд ерөөсөө л дугууны мөрөл үлдэх ёстой. Тэрнээс өөр ямар ч зүйл үлдэх ёсгүй шүү, залуусаа. Тэгээд яг дараагийн аялагчид хэлэхэд бид өөрсдөө бүгд угаасаа байгалийн амьтад. Бид нар аль болох эко, байгаль дээлтэй. Тэгээд яг чинь бидний их орон. Тийм болохоор байгальтай ээлтэй маш зөв соёлтой аялахыг та бүхэндээ одоо хүсэж байна. Наач угаасаа энэ баруудлаа дагаж шууд бичнэ. Асахгүйгээр шууд ороод. Аа. Энэ ч яг тийм. Энд дээр дарлаа шүү дээ. Аха. Шууд бичнэ. Энд дээр дараа шууд. Хүй. Ингэж өгсөж амар хөдөлгөөнгүй байгаа тест өгнө. Тэг цонгон дээр шилжиж. За, бороо мөндөр орж ийн. Бараг цаас ороод юм шүү. Буцах цаа мадармаатай юм шүү. Аа. За мөндөр орсоо. Цаас юм уу? Цаас юм бэ наа. Ийм том ширхэг. Амар орч ийн. Явахад. Янзи. Тохогч зингэл. Өрөө хүндэрхээ явцсан. Аа за. Яг ингэ зогсож ийн. Ганц зургийг авахлаа да. За ингээд бид хагийн хар нуур дээр 2 хоног сайхан саатаж байгалийн сайхан дамжчаад ийхүү буцах замдаа гарч байна. За тэг өмнөх дугаар дээр ойлгомжгүй байдал болон тайлбарыг өгөөд зарим үзэгчид маань бас дургүйзлээ илэрхийлж санаанд нөрөөгүй юм шиг үлээ. Яг нь ерөнхийдөө бол хагийн хар нуур маань Улаанбаатараас одоо ойрхон дэмээ нэг 180 км орчимд байдаг. Тэгээд энэ замын ихэнх одоо бараг 70-80% нь одоо хүн бүрийн мэддэг. За ерөнхийдөө бараг ойролцоогоор нэг 60-70 км жишээлбэл явхад бидний хүн бүрийн сайн мэддэг тэрэлжийн гарам дээр очдог. За тэрнээсээ цаашаа яваад одоо босгын гүүр, шар булгийн аршаа гэдэг ийм цагаан замтай газрууд тэгэд очиход ингээ ерөнхийдөө бараг нийт замынхаа бараг 70-80% туулцдаг. За энэс цаашаага бол одоо хүнд даваа саадвартаа туулдаг юм билээ. За одоо бид нар яг буцаж байгаа зам бол өмнөх дугаар дээр нөгөө шүн явж туулсан замыг одоо ингэж үзүүлээд байгаа байхгүй. Тэгэхээр энд бол шүн энэгээр явсан. За тэгээд хамт явсан зарим зарчигчд бол мэдээж бас явраад унтсан юм тохиолдол өчж байгаа. За одоо энэ дээр бол бид нар яг өдрийн цагаар буцаж байна. Тэгээ анх удаага бид нар бас хавар цагт те хаврын сүүл сар одоо бараг 100-ийн ихэнх сар шахуу энэхүү аяллыг бол ингээ хийсэн байж байгаа. Тэгээд буцах яг буцах үед бол ингээ сайхан бороо ороод маш гоё болсон. За шавар намаг гэхээсээ илүү байгалийн саад бартаа ихтэй юм билээ. За одоо уунанга, чулуу, хад гих мэтчлэн бас л сонирхолтой бөгөөд бас тийм хөнгөн
дунд зэргийн бартаа бол биш ээ. Ерөнхийдөө бол нэг тийм тэгээ байгаль бол үнэхээр маш гоё юм билээ. Тэгээд шар буулгын аршин дээр өмнөх дугаар дээр бид нар байгаль хамгаалагчтай уулсан тэнцээсээ яваад бид нар одоо бэрхээр давна гэж ярьжсэн. Тэр бэрхийн даваа гэдгээр даваад бас нэлээд өксөр өндөр даваа модон дондор явдаг мод оног ихтэй тийм даваа байсан. За тэгээд яг одоо энэ явж байгаа замаар бол одоо өмнөх дугаар дээр бид нар яг шөнийн цагаар яваад гарсан учраас одоо шүн зураг авалт их боломж олцоо бас одоо хязгаарлагдмал. Гэхдээ бид нар өмнөх дугаар дээр нэлийн сайн шөнийн зургууд бол хэрэндээ л авч үзүүлсэн байж байгаа. За тэгээд өмнөх дугаар дээр бол юу юм бэ гэхээр бид нар яагаад тайлбар хийгээгүй гэхээр бид нар яг нэг нэвтрүүлгийнхаа нэг юм одоо хийцлэл гэх юм уу энийг бас нэг жоохон өөрчлөлт үзье гэж бодсон. Тэгээд ерөөхдөө арай нэг юм акшн реалистик төрлийн видео ингээд хийх гэж оролцсон. Энэ одоо их юм байх та. Тэгээд бид нөгөө энэ удаад бол яг мэрэгжлийн зураглаач энэ бол авч өгөө нэрээ сонноос энэ удаагийн одоо энэ нэвтрүүлэг видео маань бид нар яг өөрсдөө биедан хийсэн бидний анхны одоо бүр хэмжээний видео байгаа шүү. За тэгээ яг одоо энэ явж байгаа саадвартаг бол бид нар өмнө нь бол шүн явсан. За одоо энэ бол нөгөө хийдийн даваараа явж байгаа байдал гараад байгаа байхгүй. Шүн бас үгээр явж исэн. Тэг яг нь ойрхон болохоор бид нар айгүй их юу яасан л та. Ирдээд гэх юм уу. За гайгүй үстэй гэж бодоод явсан боловч явсаар байгаад бид шөнийн одоо нэг өнгөрч хад хоёр болж хад очиж амарсан байж байгаа. Гэхдээ яг маргааш нөгөө дөр 2 өдөр ингээд нөгөө төлөвгөө суурин амарх байсан учраас ятарсан чамаагүй ер нь явцгаа чи гэдэг дээрээ тохироод тэгээ явсан байгаа. За яг нь шөнө явсан бартаа одоо байгалийн одоо тогтоц тий бос зүйлсийг бол буцах замдаа үдчихгээд яг одоо ингээд явж байгаа. Тэгээ хувьтай хүн хур борооноор гихчээр хур бороо орч таарсаа сайх. Гүйгүй цаадсан нарийн 150 юм уу л гэсэн юм байна тийм. За, яаж энэ дөрөв? Дэжгээс ах. Дэжгүй юу? Дэжгээс ах. Машин дэжгүй. Машин дэжгээс. Төгчж байгаа юм шүү дээ. Төгчж байгаа юм да. Дугуй сайтай явж байгаагүй л. Хоног сайтай, дугуй сайтай. Тэгээд нэг гоё юм нөгөө шороо боссон болохоор айгүй гоё. Харин тийм. Одоо тракснаас алгасан уу? Одоо чулуу руу ороод дээл рүүгээ тавчихгүй. Эсвэл бараас салгаал. Тэ. Бороо ороод гоё явуулсан. Бороо ороод гоё болчихлоо тийм. Нөө шороо шүн бид нар амар бүргсэн шороонд явуулсан шүү дээ тий. Чи шатхуунаа нэмсэн юм уу? Бороо ороод янзын гоё болчихлоо. За зээ шатхуун сэнэглээ. Ерөөсөө бензин өгөх шахах байж дөө. Амиг яа. Хэдэж байгаа. Таавтай заяхад бензин өгөх гэж яах вэ? Амиг яа. Томигийн энэ тань бензин өгөх яаж нэмэх үү гэдэг аргыг бодоо идэв. Хаяг байрч. Би хэлэхгүй гэж. Би ихтэй хойноос чи бол юм чи төөж явдаг хүн шүү бас. Хэдийг нэмж байгаа? 40. 2 сав 2 л нэмж байна тий. Юу вэ наача? Энэ нөгөө самарчдын отог энэнгээр айгуу хөөс. Яадаг юм?
Тэгээд энд айгүй халтарсан моднод байна шүү дээ, тий. За тэгээ хагийн хар нуур нь бол үнэхээр бидний бас очиж үзхийг хүсэж исэн газруудын нэг яалтч юм уу. За тэгээд ийшээ бол одоо моторт тээврийн хэрэгсэл зарчгийг бол хоригдсан юм билээ. Гэхдээ энэ шийдвэрээ энүүгээр дамжуулаад дэлгэхэд энэ байгаль орчны яам эргэж хараасаа гэж би хүсэж байгаа. Тэгээ ингээ морьтой аялал энэ төр хийдэг гэж байгаа боловч тэнд очиад ингээ үнэхээр энэ төр байгаль орчин те тэнд тарьсан хог энэ төр бүр одоо энэ дээр бид нар үзүүлсэн байж байгаа те үнэхээр муу. Тэгээ тэрний оронд энийг нээгээд бүр замгүй бол биш л юм биш үү. Үнэхээр замдаа тэгээд хурж очих боломжтой машин техникүүд нь яваад хүрээд очдог. Яг үндэ бол ингээд машин техниктэй очисон хүмүүс бол хогоо ачаад аваа явчихна те. Морьтой хүмүүс одоо яхаа хогоо юун дээр хийж авч явах юм бүү мүү. Тэгээд нэг хийшээ одоо ингээд машин яваал зам ам эвдлээд авах зүйл бол байхгүй юм билээ. Тэгээд харин ч бүр нөө байгаль хамгаалагч өдрийн ийш нь яг авчираад энэ дээр нь хяналтын тавиад бид нар одоо хөвсгөлөөр энэ төр зөндөл олон аялал хийжсэн 10 босхтын хавцал тий хаас бүр тайгын гүнд байгаль хамгаалагч рейнжрүүд нь ингээл ажиллаа үнэхээр юм бүр сэтгэлтэй маш сайн хийгээд болоод идэг юм лээ. Ийм ойрхон газар жишээлбэл энийг одоо нэг анхааралтай аваад одоо тэр хураамж юмнуудыг аваад ингээ хөгжүүлвэл их зүгээр санагдаад байгаа. За тэгээд өмнөх дугаар дээр зарим хүмүүс хэлсэн билээ. Юу үзээгүй хараагүй хүмүүс нэг л сэтгэлд одоо ойр биш татна биш гэх мэтлэн. Гэтэ нэг биш олон хүмүүс ингэж хэлээ гэж бичсэн билээ. Тэгэхээр ерөнхийдөө бид нар бол ингээд яг крүүдээ бас ингээд актив биш те итгэхгүй одоо олон нийтийн янз бүрийн юмд орохгүй хүмүүсээ бас ингээд ерөнхийдөө хасаад илүү одоо итгэвтэй шинэ гişүүдийг бас ингээд аваад явдаг гэж байгаа. Ерөнхийдөө манад ингээд орё гэсэн гişүүдийн одоо нөгөө одоо хүсэлт маш их байдаг. Гэхдээ бид тэр бүгдийг авах ямар ч боломжгүй байдаг л да. Хэрвээ хүсэлт гаргасан бол онийг бид нар аваад байвал баг клубын одоо үйл ажиллагаа явуулах хэмжээнд ингээ өөрчлөн клуб гэдэг бол илүү одоо том бүтэц зохион байгуулалттай юм байдаг болохоор бид нар бол тийх боломжгүй байдаг. За тэгээ манай одоо роли буюу төрөө маань жишээл баг 6 сард хүлээж агаад ингээ орсон байгаа. Наан нь бол одоо хэд хэдэн бас одоо челленжүүдэд оролцоод тэгээд групптэй нэгдсэн байж байгаа. Тэгээд цаашдаа бол одоо төрөө минь үнхэрийн одоо итгэвтэй ийм залуу байж байгаа учраас одоо дараагийн аялал нэвтрүүлүүд дээр та бүхэн маань бас их олон үзэж таарах баха. За ингээд бид хагийн нуураасаа буцаад яваад шөнө ирж зогсож исэн хийдийн даван дээрээ ирээд байж байгаа байдал гарч байна. За тэгээд үнэхээр бас одоо энэ хийдийн сайрдаг, хэрэглүүрийн сайрдаг гэдэг энэ олон улс одоо энэ ойролцоо байдаг юм лээ. Ерөнхийдөө бас их өндөрлөгөө энэ хавьда ойролцоогоор нэг
3000 орчим метрийн өндөрлөгтэй ийм уул байсан. Настас хөөрхөн нухчаатай бартаатай зам биш үү? Зам бол ер нь гоё юм тий. Тодорхой ярилтаач яа. Яагаад вэ? Замын нөхцөл байдал ямар шугам байна? Замын нөхцөл байдал уу? Таалагдж байна. Ой. Юу. За рок кровли явсаа. Рок кровли. Тишүү. За ингээд ерөнхийдөө ингээд нөгөө байгалийн саадбартай ихтэй ингээд өгөрч хөлөө. За тэгээд бас цас хайлаагүй маш том цас мөстөө хэсгүүд байсан. Гол ус бас их гарan шавар байна. Тэгээд мод унанг гэдэг. Тэгээд модон дундуур бас ингээд нөгөө шүлжиж явдаг зам. Гэх мэтчлэн ерөнхийдөө ингээд байж болох бүхэл төрлийн саадбартай байдгийн билээ. За тэгээд мөн манад бол одоо манай crew 2 эмэгтэй гişүнтэй. За тэрний нэг маань манай Fox Obama гэдэг байж байгаа. Тэгээд бас маш мундаг яваад бас нэг өөртөө нэг чаленж давж туршлага хөрвүүлээд ингээд ирсэн байж байгаа. Та тэгээд үнэхээр ойрхон боловч яг энэ одоо орионд ороод ирэхээр үнэхээр ийм амар гоё газар байл. Үнэхээр гоё. Үнэхээр байгалийн үзэсгэлэнтэй. Тэгээд нуур маань өөр бол бүр гоё. Үгээр хэлэх юм аргагүй маш гоё. Юу болов? Энэ хандраад явсан. За энэ дээр явд манай Айримэний өрүүлийн амарчны суурн яасан тэрийг сольж хүчтэй засаад хөдөлгөөр замдаа. Импактай бол юу хэрэгтэй? Тасдагчийн ир хэрэгтэй. Үгүй шүү дээ. Ахын амбах маань чинь. Алхан зураа үлдчихэж. Нэг баруцаас ирэхтэй. Асууд байгаа мó? Тэгвэл яг ингээд энийг дийлгээл энийг шууд дахиж гагнуураар нь хугалаад энийг наа өнгөн дээр нь тавиад энэ дээр өрүүлийн амарчнаас суурлах чинь ч тэгээ асуудалгүй явчихна да. Нөгөөхөө шааштай. Одоо зүгээр зогсож байгаа ийшээ нэг авирчий. Ибугийнхаа нөгөө нэг дээр үед авч ирсэн хүрэл медалийн нэг яагаад тодтогоод. Би ч чадахгүй шүү дээ. Жээ. Жохон хөлсөө гаргах чаа ирэх гэсэн. Кино хийчихээ тэгээд контент хийхгүй бол болохгүй байна. Фейк такси гэдэг нь юу гэдэг шүү дээ. Өнгөж өрчлөөрөө. Такси юм уу? Тийм ээ. Хагийн доор орё. Яна мөнгө өгдөггүй яах вэ? Би яриад тийчээ гэдэг. Тэглэс такси. Одоо шиг хараа царай мөрөө инээд орсон байна уу? Шараа тайчих хараа. Шараа тайчих. Тэгээ хэнийг хайр дээрийн хойно үлдчихэж байгаа гэж бодоод. Юу яаш юм ярихгүй хартаараа ойлгосон шүү дээ. Сая яаж өгөх гэсэн юм шиг толгой. Нэг машиныг уурсаа гаргах гэж юм шүү. За ингээ Айримэнийхээ одоо нэг баг зэргийн гимтлийг тий машиныг гимтлийг засчаад ингээд за цаашаагаад замдаа гарч ийн. За ингээд ерөнхийдөө ингээ гол ус нэлийн гарна тэгээд ийм хүч чулуу том чулуу. Тэгэхдээ за ингээд цастаа хэсгүүд байсан. Тэг шүн явж байгаа юм чинь нэг даваа ороод талын цас руу ордог гэсэн уусаа. Энэ сони өмнөх дугаар дээр гарч байгаа хэ ерөнхийдөө ингээл агаарын хасах болоод өгч байгаа.
За тэгээ ерөнхийдөө хагийн нуураас бид нар чинь өдийн өмнө 10-11 цагт гарсан. За тэгэл нөгөө шар булгийн аршаа гээд ингээ явах чинь бас л их л орой очиндоо бас л 10 бүрий болцсон. Зам бол бас ингээд гайгүй юм шиг, хэцүү юм шиг. Гэхдээ л бас нэлээд удаан явуулдаг юм лээ. Нөгөө зулгаах, шигдэх, зоогдох шавар намайг байхгүй ч гэсэн яг нөгөө байгалийн саадбартаа одоо үнэхээр тийм хорттой зорчих ямарч боломжгүй. Одоо энэ олон саяны хурч болоо тэр модон дундуур байгаа зам чинь маш одоо нарийнхан талаш өргөчгүй, машинаас өргөчгүй гэл шүлжиж явна. За тэгээд нухчаа ихтэй нөгөө модны том үндсүүд ч бас айгүй хэцүү байдаг шүү дээ. За гих мэтчлэн ингэж явсаар байгаа. Бараг 7-8 цаг шахуу явдгийм билээ. Йой! Битүү яргав шүү дээ. Битүү яргав шүү дээ. Сонгон. Аа? Сонгон. Байна. Бүх тэнгэр ийн өгүүлж байна. Ойрто ийм сайхан өндөр таа. За ингээд бид нар ерөнхийдөө ингээд энгийн цагаан завтай газартаа ер нь орж ирээд тэгээ энэ чиний хэсэг буудлаж цайлж унтлаад эндээсээ тэгээд ерөнхийдөө буцах замдаа ороод ингээд тэрэлж шар боллог ар босох тэрэлж гээд ингээл гэртээ харьцахсан байж байгаа да. Ингээд та бүхэндээ энэ удаагийн нэвтрүүлгээ өргөлээ. Бидний нэвтрүүлгийг шимтэн үздэг та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд заавал комент бичиж үлдээгээрэй. Сайн муу хамаагүй subscribe дарж дэмжээрэй. Баярлалаа. Баяртай. Утгагүй эргэн уулзцаая.